За, эхлэх үү. За ингээ манай мафиа тэмцээн гэж шахах. За, захиа эхэлсэн. Тэмцээн гэшээч. Сагсны тэмцээн шиг шээ. За, 3 2 1. Темная ночь, только пули. Э гэж. Эй. За, ингээ манай мафиа контент маань дахин хүрэлцэн ирсэн байна. Тэгээ ингээ явчих идлээ. Хайцсан байсан. Өмнө байсан юм. Хотын дарга Давбаатар байна. За, тэгээд өнөөдөр хотын иргэд болон хулгай цагдаа нар болон хүрэлцэн ирсэн зочдтой танилцуулъя. За, хамгийн эхний зочин маань комедиан Харт өгөө. Yeah. За, дараагийнх нь манай охидын хүсэмжит залуу Далай маань хүрэлцэн ирсэн байна. Харам харам. Принц. За, манай морпедигийн Баясаа. Морпедигийн Ард түмэн. Мэдээж комедиан Тэмүүлэн, комедиан Болор, за, стример DVK, Оззи. Ямар. Зүгээр Ози гэсэн чинь Баярлаа камер руу ингэсэн. Түрүү чи тоглож ирсэн. Тоглож байсан. За, тэгээд ийм гоё гайхалтай зочид маань өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. За, тэгээд яг одоо бидний урд хөзрүүд байна. Боол нь бол мап байгаа. Тамга нь цагдаа, хатан нь эмч. За, зүгээр тоо сугалах юм бол тэр нь За, зэн угаасаа чиглээд байж байгаа. За, бүр хөзрөө хараад дор бүрнээ дүндээ оръё. За, хатан арьслаа. За, хоёр цагдаа сэрье. Хоёр цагдаа нэг нэг харъя. Ирмий. За, хоёр цагдаа унтлаа. За, хоёр хулгайч сэрээрээ. Нөгөө талаас нээлтэн. За, хоёр хулгайч унтъя. За, эмч сэрээрээ. За, эмч унтъя. За, хот сэрье. За, өчигдөр манай хотод гоё гайхалтай сан танилцуулга явуулаа. Хулгайч маань жоохон манараа хүн байсан тул За, одоо энэ чи хамгийн ман амьдрал дээр энэ чи хамгийн манараа байдаг. Унтсан хэвээрээ байж идэг. Болор мань дахиад эмч болцсон байгаас. Йоо. Тэгвэл бас Тэгшээ чинь. Үгүй боломжгүй. Үзээтэй биш. Болрын одоо ингээр юм болсон. Тийм би. Наа чи инээдээс нэг сонь хулгайч гэлээд ингэж шаасан. Та яагаад болоо юм чи гэдэг. Аа? Та та юм байна. Би бол энэ чинь нэг хулгайч хийж магадгүй. Та чи. Шууд. Тийм яг уу сая. Үгүй яг зүгээр тэр чинь нөгөө хотын нар сараа ялгахгүй сэрээч гэж загнуул байгаа сэрээд унтаач гэж буцаас ирэхгүй шалж байгаа. Бас мөх нойртой хулгайч хийж магадгүй. Аа, бас магадгүй эвгүй байсан. Гэхдээ би хулгайч гэж бодож байна. Одоо би. Үгүй тоо гэж шин. За, яагаад хулгайч гэж бодож байна, Баясаа? Үгүй яг түрүү хулгайч сэрье, хулгайч сэрье, хот сэрье, хот сэрье сэрээч гэдэг аягүй олон давтсан болохоор биш. Логикоо үзэх юм бол хөзрөө мэдэхгүй байсан болохоор хулгайчаа мэдэхгүй байсан гэж магадгүй санагдав. Яг логикоо бодох юм бол заяа аймар сайн тоглодог хүн зүгээр албаар тэгж бодуулах гээд ингээд үүрэн унтаад. Аа, оо, тий, тэ. Хөөх юм. Характертай ороод тий. Халаалыг шууд явуулах гэсэн байж магадгүй те. Халаалыг. За, хатаг байхыг юу олж байгаа билээ. Одоо нэг Зүгээр зүгээр ингээд дэмий юм билээ. Мэдээгээ завгүй багшаа биш юм билээ. Шууд хөлж идэхгүй биш. Нэг нэгээр зүгээр мэдээгээ уншаад ингээд сууж байгаа хөгшин настай хүнийг үү? Юу шүү араа. Цагдаач байсан явчвал зүгээр. За, анхаар. За. Чи анхаарахгүй. Бусад надад хэрэгтэй хүмүүс Та энэ ч юм уу? Үгүй. Болор 72 заа. Ерөөсөө ойлгомжтой. Үгүй. Сая хоёр биенийг аймар өмөрсөн. Далайг алчийг юм уу? Далай угаасаа эхнээсээ пакталцсан. Пактыг бол хүн болон дотроо бодож байгаа заа. Тэгэхээр далайгаа үзээд дараа нь Болрыгоо үзчих. Далай мөн байх юм бол Аа, тэгэхээр яагаад шүү гэж харддаг байгаагүй тий. Намайг гуравт нь үзээд байгаа. Намайг гуравт нь үз. Байж юу? Хамаагүй. Үгүй, гурвуулаа ингээд энгийн иргэн байх юм бол ингээд гурвуулаа ингээд хасагдах. Хоёр толгойж үлдэнэ шүү. Тэгээд тий. А тий эхлээд түгэ. Болор ингээд байгаа шүү. Болор аймар далайг шууд өмөрж орж ирсэн шүү. Яагаад гэвэл ерөөсөө боломж нь тэр цагдаа цагдаагаа мэдж байгаа, хулгайч хулгайчаа мэдж байгаа хоёр хүн элтэд нэг нэгээ өмөрөөл эхлэх юм бол асуудалтай байгаа. Яг хав тийм. Хулгайч нуу цагдаа нуу. Хоёулаа зүгээр юм урт үстэй болохоор юм хүү хулгайч. Аа. Девон доогоор хоёр үсэн нийлцэн хоорондоо. Контакт хоорондоо мэдээлэл солилцоод нэг үзүүрээ үснийхээ үзүүр. За, надад бол шүү. Яг хав наа чи аймар дефолт тоглолтоо байгаа байхгүй. Одоо ингээд тоглоод сурцсан хүн чинь яг тийм алдаа гаргахгүй шүү. Тийм биш, түр гараа. Аа. Далай тоглоомоо мэдэхгүй зэдэггүй гэл би нэг юм хэлсэн чинь нэг л хүн өмөрсөн шүү. Харин тий. Халаал номер 2. Та нар гэхдээ ямар аймар юу юм бэ? Юу юм бэ? Та энэ жоохон бодоод үзэхгүй юм уу? Ухаж. Зүгээр тэгж болно шүү гэдэг нэг тийм юм л өгсөн шүү дээ. Харин тийм тэрэн дээр Угаасаа бид нар хэн хэнийг мэдэхгүй шүү дээ. Угаасаа эхний хүн чинь угаасаа халаал маягаар алуулна шүү дээ. Тийм болохоор угаасаа л нэг жижигхэн аргумент дээр л А чи юу вэ? Би хулгайч байсан бол Чи юу бүр ингэж. Байж одоо чи юу вэ? Тогооч шүү дээ. Би тоогооч. Байж. Одоо энгийн иргэн гэл хэлж. Энгийн иргэн. За байж. Гэхдээ одоо юм байхгүй. Ози өмнөх тоглолтон дээр чи зүгээр сууж яг сая унтахад харагдахгүй байна энэ тэр гэдгээс болоо. Яг унтахын өмнө нэлээд урагшлаад ингэж ингэж шааж байгаа. Тэгэхээр ямар нэг юм сэрэх гээд байна гэж юу? Тэгэх гээд байгаа шүү дээ. Тэгээд Тийм бас наач байдаг л. Тэгэхээр цагдаа бол тэгж ач холбогдол өгөх шүү. Хулгайч дээр. Цагдаа ач холбогдол өгөх юм биш үү? Цагдаа болохоор Тэгээ чи сая ингэж гэж одоо цагдаа гэж. Цагдаа. Тэгэхээр энэ бол За санал асуудал. За За үүр цагдаа нь байх юм бол Оозынхыг өмөр. За ямар ч байсан. За Аа яа мэдэх гээд байна. За эхнээс нь ингэ. Эхнээс нь бүгдээрээ пакталсан гэж бодож байгаа. Даваа далай дээр бүгдээрээ За тэгье. санал асуудал явуулж үзье. За даваа далайг гарч байгаа хүсэлтэй байгаа хүмүүс гараа өргөе. Өө тэгээ энэ хот чинь ингээ нөгөө нэг safe туул муул байдгүй нөгөө нэг байхгүй. Одоо save далай усаа хамгаална. Save далай, save далай. За одоо далай үгээ хэл. Ер нь намайг яасан шалтгаан нь би нойр ихтэй л болсон тий. Үгүй. Сэрээгүй байсан. Үгүй. Энд байгаа бусад хүмүүс ч андаа юу байхгүй. Үзрөө мэдж байгаа бүгд үзрээ харсан. Тэгэхээр тийм болохоор хулгайч дээр шууд сэрэх байхгүй. А тэнгүүт чи болохоор Джейн юугаач мэдэхгүй аан юугаач мэдэхгүй байж байгаа цэрэг удацсан. А чамааг өмгөөлсөн нэг л халаал хүн байгаа. Тэгээд хоёр юм байхгүй. Аа тэгээ тэр хулгайч нь би одоо өөрийгөө яг над нэг хүзээр ирсэн би хүн юм уу? Алуурчин юм уу? Нямбаатар юм уу гаач мэдэхгүй байж байгаа шүү дээ. Тэгэнгүүт би одоо тэгээд юугээ мэдэхгүй юм чинь би аль дээр нь сэрээгүй байсан зүгээр тэр хулгайч байсан хүн нь зүгээр бас сэрээгүй удсан байл. Тактикаар За байж. За зөв аргумент гаргаж ирлээ. Тактикаар далайг манарна гээд бас яасан байж. Үгүй гэхдээ далайг манарх үгүйг яаж мэдэх юм тэр чинь. Харин тэр бол хүн 70% та шүү дээ. Би бол За тэгвэл ингэ заяа. Та яг өөрийгөө хулгайч биш гэж байгаа юм бол та яг юу юм? Тоо хүн аан цагдаа Джейн хулгайч. Джейн хулгайч тий. Q нэмж. А эм чинь бэ гэж. А Q бас байгаа юм уу? Би л H та биш. Биш юм бэ. Q-гээс асуух. Би бариад өгчөөд ирээц тий. За би шууд өөрөө юу гэдэг хэлж болох юм уу? Та одоо тэгэхгүй тэгэх гэж хамаагүй шүү дээ. Тэгэл одоо тэр чинь ер нь чиний итгэл үнэмшилтэй. Би л хулгайч биш, би цагдаа биш. Эмч биш гэхээр энгийн. За далайгийн өмгөөллийг сонссон. За дахиад далай дээр санал хураая. Байж эхлээд одоо тий одоо болж болно шүү дээ. Одоо нэг хүнтэй тулгуурлахгүй юм аа. Тэгээд одоо энэ далай дээр дахиад олонхоор өргөчүүл шууд. Одоо тэгвэл ингэж л дээ. Одоо буцаад болор дээр нь хураач. Сая далайгийн аргументыг сонслоо шүү дээ. Би бол эндээс яагаад юм бэ? Ямар учиртай юм бэ? Яагаад би далайгийн эсрэг байгаа нэг хүн дээр одоо яахгүй бол одоо чиний хэлж байгаагаар энэ хоёр чинь ижлэгээд байгаа юм. Чи бол энгийн иргэн юм шүү дээ. Хөл миний эсрэг үү гэсэн. Энгийн иргэн байлаа. Чи юу юм? Хортой орой болсон чи. Би хөгжмийн продюсер. Аа энэ хүн биш гинэ. Уучлаарай би хүн биш. Би бол За далай дээр дахиад саналаа хураая. Түрүү Одоо харин дахиж өргөхгүй. Алмаар далайг алмаар хүмүүс гараа гараа бол явж Амар өрөвч Одоо тэгээд дахиад өрсөлдүүлэх нэг хүний гаргаж ирээд өмгөөллийг сонсчоод тэгээд тэр хоёр дээрээ санал хурааж. Сая далай дээр гурван Өрсөлдөх хүн дээр би болрыг санал болгож байна. За би Оз Би яг яа. Бид гурав дээр л авчив. За тэгээд энэ гурван дээр энэ гурван дээр. За болорч түрүү иргэн би иргэн гэ тэгээд хэлээдсэн шүү дээ. Тэгээд Наа чи яг жинхнээсээ үнэнгээ хэлээд. Тэгээд иргэн иргэн өмөөрсөн юм шиг. Тий. Иргэн иргэн өмөөрнө гэдэг бол. Гэхдээ иргэн иргэний мэдэхгүй шээ чи сэрж бие биенийг хараагүй Энийг харсан байсан бол Тий. далайг өмөөрөх нь окей. За ингэ. За Баттөргөл дээр санал хураая. Баттөргөлийг алах сонирхолтой хүмүүс гараа өргөе. 1 За би цаан гараа. 3. За шалтгаан байхгүй. За зөв. Ярьж байгаа бол. За болрыг алъя гэж гараа өргөе. Би хоёр хүн дээр гар өргөжлөх юм уу? Болно. Болрыг алъя гэж гараа өргөе. Тэгэхээр 3 3 а 4 3 болор. Үгүй байж би аргумент хэлэхгүй юм. Тэгээ одоо аргумент Би харин яаж байгаа байхгүй би зүгээр энэ тоглоомн дээр тохиолдож магадгүй бүх ингээд зүгээр гаргалгааг нь л ингэж гаргаж байгаа. Тэгж анзаарсан шүү дээ гаргалгаа гаргаж. Харин тийм өөр нэг юм байхгүй шүү. Би яг тэгж гаргалгаандаа л явчлаа да. За болор дээр дахиад санал хураая. За дахиад дөрөв. За хасагдсан. Харуулахгүй. За хотнорчлаа. Хоёр цагдаа сэрье. Сэжиглэж байгаа хүний цаа. За хоёр цагдаа унтъя. Хоёр хулгайч сэрье. Алах хүний зай. За ойлголоо. Хоёр хулгайч унтъя. За эмч сэрээрэй. Эмч эмчлэх хүн эмчлэе. За. За сэрье. За өчигдөр хотод маань бас аймар хүн амины хэрэг гарсан. Эмч маань. Яг эзгүй ээж таарлаа. Тэгээд тий, яг эзгүй ээж таарлаа. Тэрийг тэгээд хотод болчих. За тэгээ манай Төвөг ах маань Явцсан биз. нухалцсан байна. Айгүй эвгүй байлаа. Одоо юу гэдэг эмч эзгүй байсан гэдэг А эзгүй байсан би эмч байхгүй байсан гэж хэлээгүй шүү. Зүгээр. Үгүй эмч эмчилж чадаагүй. Наа чи аймар чухал информашн шүү дээ. А зүгээр харин тэгээд толгойг нь эргүүлж чадахгүй байсан. Үгүй чи ямар ч тэгж эргүүлж Янхан дараа. Би бол Би өөдөө Яач вэ? За Төвөг ах маань ямар ч гэсэн явчихсан шүү. За. Төгөө явцсан. За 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 одоо байж төөгөө дээр чинь биш ээ төөгөө рүү хэн яаж илаа? Жоохон атак хийж атак. За Төгөө дээр юу ч за ийм байна. За ийм байна. Guys. За амьд үлдсэн хүмүүс сонсож. Нэг юм байна. Шаах юм уу? Миний анхны гаргасан гаргалгааг бөөндөө дахиад нэг эргцүүлэн бодоцгооё. За энд байгаа 7 хүн бол хөзрөө мэдж байгаа. 8 дахь хүн маань хөзрөө мэдээгүйгээсээ болоод сэрээгүй хотын даргаыг зовоосон. За тэр хүнийг бид бүгдээрээ мэдж байгаа халаал. Тэрнийг одоо хэдүүлээ ярилцъя. Хасагдсан хүний талаар. Халаал гэж байгаа хүний талаар. Тий. Халаал гэдэг нь далай мэддээгүйгээсээ болоод хараа хулгайч сэрээч хулгайч сэр гуйж ийн гэж хэлсэн. За тийм болохоор далай сэрээгүй байх магадлал 93% байгаа. Тэр багш юм. Тэр чинь хоёр удаа тийм болоо өстэй. Тий. Эхнийх дээр нь яасан Тэгэхээр чинь чи тэндээс цагдаагийн камерыг бичиж гээд дахиад яасан. Тэгэхээр чи яг тэр оронд хөзрөө хараад аа shit окей. Хоёр дахь дээр нь сэрээгүй өстэй тэр хулгайч. Асуу. Хулгайчаа л гэсэн мэт. Тэгсэн. А тэ чи хамгийн сүүлд аа би юм. Хулгайч ер нь таг хулгайч. Гэтэ чи жоохон хувийн юм яа. Гэхдээ аа зий. Гэтэ зүгээр би аль яг тэр хулгайч жоохон бүх нойртой зүгээр жижиг гарын нөхөр юм болов гэсэн чинь. Хунчлаа л та тий. Хэдүүлээ үхсэн хүнээ хэн гэдгийг мэдж болох юм уу? Би үхсэн шүү дээ. Үгүй үхсэн хүнээ хулгайч байсан юм уу цагдаа байсан юм уу эмч байсан юм уу? Цөөхүүл эмч болох. Шөнө ингэж байгаа. Одоо Үгүй цөөхүүлж олуулаач гэсэн болохгүй шүү дээ. Алуулаа яг нөгөө өдөр алсны Янга авах гэж яваад алууллаа да. Эвгүй аллах гэдэг нь хиймэл юм болсон. Би 100% гэж бодож. Яагаад? Наа сая түрүүж ингээд тайлбарласан баг. Тэрийг л хэлээд байгаа юм уу? Тэгээ чи эхлээд энэ хүнийг яасан одоо намайг алах гэж байгаа юм тий. Тий. Надад би 100 би 93 байсан та нар өөрөө бодоод үзээ. За. 100 болох юм болсон. Тэгвэл за намайг ал. Тэгээ би үхэхэд тэгэх юм бол энэ чи алж. бид хоёр хоёулаа хулгайчаас тааруул бид хоёр үхэх юм бол Шууд тоглоом дуусна. тоглоом дуусна үстэй. Хэрвээ би үхээд тоглоом дуусахгүй бол угаасаа асуудал эзэн энэ хүн. Чи юм уу нэг цагдааг бас аваа явах гэж байна уу тийм. За чи За Баясаа Лавкаг сэжиглэсэн байна. Яагаад? Мэдрэмж. Тийм болж. Яа гайхалтай би торгон мэдрэмж биш ээ. За энэ мэдрэмжийн эсрэг та юу гэж хэлэх вэ? Үгүй зүгээр би бол угаасаа Баясааг зөрүүлээд юм хэлнэ гэж байхгүй шүү дээ. Угаасаа зүгээр яг хуу Тэ миний өдөр хэн юу хэлэх юм бэ? Камер онцгойч. 93% магадлалтай гэдсэн шүү дээ. 100. За 100 гэдэг байгаа тий. За тэгэхээр Ози тэд асуусан байж болох юм. Ноодлог тий. Гэхдээ яагаад Ози дээр дахиад нэг хүн нэмэгдэхгүй байгаа билээ? Тэрэн дээр Харин хэлээд шүү дээ. Би өөрийгөө дахиад цагдаагаа золионд гаргацсан. Манай хүн undercover байгаа. А тэр хүн өөрийгөө илчих юм бол хэн хулгайчид алуулах магадлал өндөр. тэрийг эмч 2 цагтаа аварч чадахгүй нэг цагтаа шууд өгөх болохоор эсвэл зүгээр Ози биднийг зүгээр угаач ивэл яах вэ? Зүгээр яг тэрэн дээр зүгээр тэр хулгайч сэрээгүй гэдэг юм дээр албаар ингээд өдөөд наа чи ингээд бүх юмыг ингээд удирдлагыг гартаа аваад өөрөө ингээд саагуулаад ижиж болох уу? Одоо харахад нэг ээлж мэлэн багсаар Би Монгол хүний саруул ухаанд л итгэж Лавкагийн өөрийгөө өмгөөлөх үг нь яг бусдыг буруутгасан. Аа тэгэхээр энэ бүр стил хэвээрээ байж. Энэ их юм яригдаад дууссан. Яагаад чи энэ угаасаа Миний аргументыг өмөөрөх, миний мэдрэмжийг өмөөрөх юм чи хэлсэн. Та нэг хувийн юм байна уу? Юм жоохон үгүй Би сая л харлаа шүү дээ. Сая л хэлсэн шүү дээ. Тэгэхээр бас те над руу бас тэгээд байдаг бас зөрүүлээд аа. За тэгвэл Озигийн санал болгосон далайн дээр санал болгоорой. За далайг байж наа чи. Одоо ийм За хоёр хулгайч байгаа заяа. Тэнгүүд хэрвээ түрүүн Болор үнэндээ хэлсэн бол иргэн байсан. А эсвэл хэдүүлээ яг нэг зөвийг гаргачихсан байгаа болоо гэж би бодоод байна. Сая та бүхэн биш үү? Давкагийн хэлсэн бүх юмыг сайн хэрэгцүүлээд бодоод үз. Тэгээ би цагдаа өөрийгөө золиослоо. Би цагдаа мөн. За цагдаа энийг алъя гэж. Цагдаа энийг алъя гэж. Цагдаа шиг. Аа. Мөн. Жоо Тийм. Энийг улс төр Аа чи угаасаа уугаад л шүү дээ. Шөнө болохоор хот уддаг хот. Хатад өглөө зогтон болсон. Тэгээд нэг дугаараа. Яг буруу ярианд Далай байгаа тий. Байгаа билүү? Байгаа шүү дээ. Би За далай дээр сандаа хураая. За далай дээр сандаа хураая. Далайг алъя. Намайг алчихаа. Байж байгаа. Юу ч бодох юм байна. Наа чи гол нь буцаагаад Ози яг эндээс далайг алангуут тэрэн дээр аймар юм гарч ирэх гээл юм шиг санагдал юм л та. Би далай Аймар харамсмаар. Тоглоом дуусахгүй бол Guys, энэ хэрвээ аймар чухал хүн байсан бол энд нэг цагтаа нь байж байгаа Дууссан бол яг. Тийм. Гэхдээ өөрийгөө эргэн хийсэн л та. Тийм. Хэн ч цагдаа гэхгүй л дээ, Хэн ч цагдаа гэхгүй. Би тэгээ хэлсэн шүү дээ. Гол нь бай болж шүү дээ. Гурван хүн нэгсэж хэлсэн гэсэн үг шүү дээ. Яг нэг нэмэлт мэдээлэл авахгүй байсан чи ер нь. За аргументыг нэг юм байна. Далайг одоо хэдүүлээ өдрийн цагаар аллаа гэж бодъё. За оройн цагаар би өгөх юм биш үү? За тэгээд тоглоом байгүйг бол шүү. Манай энгийн иргэд аягүй баярлах хэрэгтэй шүү. Тэгэхээр өдрийн цагаар чамайг алчих юм бол шөнийн цагаар далай өгөхгүй бол бас далай өгөхгүй өгөхгүй угаасаа. Бат. А одоо тэгэнгүүт одоо тэгэнгүүт нөө юу ярьж штэ. За Оз гэж хэлэхэд хулгайчин далайг алахгүй байхад тэгээ дараа нь далайг явуулаад бас хулгайчийн тактик яваад байна л да ер нь бол. Гол нь яг одоо нэг буруу үйлдэл хийчихвэл энд ямар хүн байсан гэдгийг мэдэхгүй шүү дээ. Би бол Болорыг эргэн. Тэнд ч ямар хүн байсныг мэдэхгүй шүү дээ. Тэнд бол хөөрхий аягүй хэцүү байдлаар яваад гэсэн. Би бол иргэн байсан гэж. Энийг Болорыг бол эргэн. Аа өмөрч юм уу те? Үгүй өмөөрөөд юу байсан чи алидийн тэнгэр лүүгээ заларсан юм шүү дээ. Бас тийм ээ. Тэнгэр лүүгээ заларсан хүнийг дээшээ харж байгаа шүү. Тэнгэр лүүгээ заларсан. За тэгээ өөр ямар нэгэн санал байхгүй бол тэгвэл Ози далай Ози далай хоёр дээр л санал. Яагаад ороод ирж байгаа? За далай дээр эхлээ санал аваарай. Намайг явуулчихаа. За далай дээр дөрвөн. За Бат-Оргил дээр хоёр хүн. За далай хөзрөө ийш тавиад Би бол цаашаа доош нь амгалан нойрсдоо. За хот унтъя. Хэсгийн санаа аягүй хэцүү. Хот нойрслоо. Ийш тавих хэрэгтэй шүү дээ. За цагдаа сэрээр. Цагдаа шижиглэх хүнээ заая. За цагдаа унтъя. Хулгайч сэрье. Хулгайч алах хүнээ заая. За хулгайч унтъя. Эмч сэрээрэй. Эмч эмчлэх хүнээ эмчлэе. За. За эмч унтъя. За хот сэрээрэй. За өчигдөр орой Молхидиагийн ард түмэнг нэг хүн хэрцгийгээр алсан байна. За тэгээд эмч маань бас эмчилж чадсан. Молхидиагийн ард түмэн маань одоо аягүй хэцүү байдалтай өгсөн байна. Аманд нь одоо нэг юм зоолгож орхисон байна. Юу хэлж За одоо чи тэгэнгүүт хэдүүлээ дөрвүүлээ. Өөч аймар зөв Одоо энэ ажиллаа. дөрөв. За дөрвүүлээ. За, байж байгаа. Аймар зөв ажиллаа. За чиний сонсъё доо. За. Ямар ч тач уучлаарай. Би эмчээс би одоо хоёр удаа өөрийгөө эмчлээд ингээд нийсэлчлээ. Би яг л би Озыг хулгайч гэж бодоод байгаа байхгүй яг одоо ч жоохон бодож байна. Гэхдээ тэгээ би энэ үеч жоохон чичрээд бол энэ намайг шаачих гэж бодоод л өөрийгөө эмчлээдсэн чинь тэгээд одоо ийм байдалд хүрлээ. Тэгэхээр би биш байгаа сте. Үгүй тэглээ гэж биш үү. Тэгэхээр энэ ч хүн өөрийгөө бодож болохгүй байгаа байхгүй. Харин тийм А ээ. би өгцөн ч юу ч ярихгүй. Юу ч ярихгүй. За юу вэ? Буян гуйгаад ирчих чинь. Буян гуйгаад. За. За би тоглоомыг Ер нь яагаад чи өчигд байгаа? Харин тийм. Би цагдаа. I am a cop. Түр байж одоо энэ бусд хүмүүс юм. Биш чинь чи сая хулгайч юм байна гэж. За би чи. За тэрүүлийн хэлж за за. Болорыг өмөөрөөд байхаар нь нэг хулгайч явчлаа гэж бодсон байхгүй юу. Тэгээд та хэдийн яриад байгаа одоо халаал тий. Энд дээр Халаал яваа. явчлаа гэж бодоод тэгээд далай руу явуулсан чинь үлдчихлээ. Тийм байгаа. За чи би нэг юм хэлчихье. Давка надад итэг. Энэ дунд за яа. Бод энэ дунд нэг л итгэж болох чи. Аа ёо ямар гац завшаан бэ. Чамайг Би алах. нойрд итгэхгүй. Биш. Ер за би бол ингэж боддог. Би чи яг энэний өмнөх дээр тэгж бодсон. Энэ хоёр ингээд хоёулаа хулгайч тэгээд нэг жоохон ингэж мэдэв. Гэтэл энэ хоёрын яриаг сонсоод байвал нэг олон хүн ярьсан чи одоо хоёулаа л ярьж байгаа. А дүү чинийхээ бид хоёр хулгайч Тэгээд яг эцсийн дүндээ санал нийлэхдээ ямар нэгэн байдлаар энэ хоёр нэгэн дээр ингээд санал нийлээл дуусаад байгаа. Уг нь бол. Да. Тэгсэн би тэгж бодоод би Ози л гэж бас тий тэгж ядаж эхлээд Давкагаас илүү би бол эхлээд Ози л гэж бодоод. Гэхдээ би тэгсэн байхгүй би далайг өмөрсөн болохоор болор гэсэн чинь болор зүгээр л халаал байсан байна бас адилхан. Тийм болохоор өөрөө А за тэгвэл одоо цагдаа чи цагдаа тий. Би цагдаа. За цагдаагийн юугаар за одоо дөрвүүлээ тэгвэл одоо хэдэн хулгайч үлдсэн хэн аль нэгэн хулгайч байгаа тэгэхээр хасагдсан. Нэг хулгайч. Тэгвэл энийг өмнө асуу. Нэг хулгайч байгаа. Би нэг далай. Тийм болохоор одоо нэг хулгайч байгаа. Дөрвөн бол ер нь гэхдээ эмч бол өөрийгөө эмчлээд тах юм бол ямар нэгэн аймар үнэ цэнтэй инфо олж авахгүй шүү дээ. Харин тийм. Хэрвээ ямар нэгэн байдлаар нөгөө үхэж байгаа хүнийг олоод эмчилчих юм бол тэр үхэж байгаа хүнд итгэх итгэлтэй болно. А дээрэс нь бас ингээ хүмүүсийг удирдаж ярих хэмжээний болж болно шүү дээ. Би харин хоёр раунд алдаа шатчих. Өөр дээр яагаад. Яа, яар хэцүү юм тоглоод байна. За санал хураая. Ози дээр санал хураая. За. Ози дээр за хоёр хүн. За гурван хүн. За ярилцлагагүй байсан. За ярилцлагагүй. Ози хасагдсан. За клач. Ой дахиад нэг хүнтэй үзэхгүй би өөрийгөө хамгаалахгүй юм уу? Дахиад Ози чи дээш нь харуулаад шүү дээ. Яах юм? Дээш нь байж клач байхгүй клач юу яриад байгаа юм бэ? Үгүй. Дээш нь харуулаад байж голын дараа үлдэн шүү дээ. За цагдаа байхгүй юм уу? За дээш нь харуулаад. Тоглоом дуусчлаа. Цагдаа Тэд биш. Хилээд авчин. Үгүй цагдаа үхээр дуусаа. Цагдаа Хилээд би Давкаг асууж байгаа юу? Харин тийм. Хулгайч мөн үү биш үү гээд. Би Давкад би итгэцээ гэдэг чинь би шүн асууж байгаа байхгүй нүг чинь. Ози болохоор гол алдаа тэр байгаа шүү дээ. Өөрийгөө цагдаа гэж ингээд итгүүлэх гэж яриад байгаа тийм шинжтэй байгаа байхгүй юу? Ямар ч итгэл үнэмшил болоо тэгээд чамд ч гэсэн эргэлзэж байгаа байхгүй юу? Яг тэгвэл би ингээд өөрийгөө эмчлээд байгаа гэх тэрнгүүт за ямар ч би болохоор ингээд хамгийн аймар энэ тэмдэглэг ерөөсөө сэжиглээгүй заа. Энэ хоёрын нэг нь угаасаа нэг Би чинь тэнд гэж бодсон. Би мөнгө за мөнгө яриач маанагт. Тэгээд Тэгвэл аймар гоё. Далай юу байсан? Тэгээ хулгай. Биш юм шиг. Бүр аймар тийм. Би гэхдээ үнэхээр манарсан шүү. Мөнгө чи өөрийгөө эмч гэж хэлж байхад зөө хэн ч өөдөөс нь чи биш гэж хэлэхгүй байсан болохоор за мөнгө чи. Баясаа бас яг наам ингээ асуугаа 100% мэдсэн юм шиг яг ална мална гэж шууд юм. Тэгэхээр шөнөн бүр асууж үзэж байгаа шүү дээ. Нөгөө хулгайч чинь тэгээд бид хоёр Би далайг угаасаа Би бол Далай тэгж манайх би анхнаасаа чамайг За, окей. Тэгээ тэгээ энэ чинь хулгайч юм байна.